өмнө үхэл үртлээ өвдөгсөн нө гэж ямар мэрэгүүн нэ гэж онч хэлдэг байна. Хайр магуу ерөөсө ганцхан хайр гэдэг үгээр бүхэл үдийн шүлэг зохиож болж байгаа байхгүй юу? Ийм шил байж болж байгаа байхгүй юу? Хараа, хайр нь хайртай хайртай шүү. Хараа, хайрыгаа хайраараа хайрлаараа, хайр нь хайрыгаа хайраараа хайрлнаа. Ийм амархан үү? Түүд ингэж болох юм байна. Айдар хайртай гэдэг чинь лов гэдэг юм чинь аа ингэж болох юм байна. Лово, лов нь ловтой ловтой. Лово, ловыгаа ловороо ловлаараа, лов нь ловыгаа ловороо ловлноо. Шээ болохгүй байна. Англи Монгол хоёрын хайр өөр гэдэг болоо нэг бол. Хөөе. Аа чи намайг цачихчихсэн тоо. Харин намайг яаж мэдчихвэ? Намайг удаа хүлээсэн үү? Агүй агай удаа хүлээсэн гоо. Сүлдөө. Чи нэг юм санаа зоохгүй байна уу? Хоёлаа заая өөртөө тохиолдсон ийм жижигхэн асуудлыг ийм том болгоод ээж аавдаа хилээд барьж байгаа юм болов уу? Чи бидээр яриад энд хүрсэн тийм үстэй. Аав ээж юм аа гэсэн үгс бол нийлэхгүй юм шүү дээ. Тийм үстэй. За за тийм л тийм. Сүрлдөө. Яг л чи өнөөдөр миний сэтгэл амар хөдлөж байна. Арахгүй шүү дээ. Аав чи бидээр болж исэн санаанд орох санаж байна уу? Чи бидээр анхан бодоод би чамайг араас чингүүд ирээд зочоосон чи зочсондоо тарамшаа нөхөнд унчаагүй юу? Тэгээ дараа нь яалаа манай гэрт очиод манай ээжтэй танилцсан гутаа намайг гэж андуураад манай ээжийг ямар удаа үнслээ. Харин тийм. Ядчихад уруул дээр нөх удаа үнслэх юм. Би ээж гэсэн чи пэх бурхан минь энэ ч одоо яасан хатамдаа элдэх хөргөн бий гэж боо юм. Андуурчихгүй юу да. Хүч чи намайг санаж гинөө. Би ч юм данх зүгээр би ч юм таардаг зүгээр л хэлчихвэл. Тэн чи кино дор байгаа худлаар маадаглаад цонхон дор чинь өвсөөр би ч юм таартай гэж үчи шатаасан гэж наав. Гал аргатай гэж цагтаа дөрөөд өгчихгүй юу. Үгүй яа тийм бэ. Сүрэлдөө. Нөгөө нэг хөтлөгч чахтай хэлсэн үү? Хэлсэн хэлсэн хэлсэн. За тэр хөтлөгч чах чинь яста баг телевизэр гардаг болсон байл шүү. ТВ караоке, ТВ караоке гэж оо ирж ин хөтлөгч чах. За за. Хамбан ута. Ба юу яцхан дүү? Баянгу сайхан баа. Оо ахны яхуу ажиллаа гэдэг нөгөө караокего хөтлөөд нэр заваалга. 5000 доллар, 5000 доллар гэ баттаа. Өдөр жингөө өсөрч ин шүү дээ. Караоке сайн биш. Сайхан сайхан сайхан. За тэгээ өнөөдөр одоо. За хийх хэрэгтэй ойл. Аа нэрж үзлээ. За. За манай. За сайн байна уу? Гөр за ачгүй чи бүр хүрээд ирдэг. Хүрээд ирлээ. Хүрээд. Саг нь бүр болохоо байдаг юм тийм. Чамаа гэж юу гэж бодчихлаа. Хамгоогоо нэг зүйл ойлгох. За энэ хотод юу гэж байгаа юм? Би энэ хоёрыг хормын хийжэгт нь хөдөлж ийсэн. Тийм шүү дээ. Чи хөдөлж ийсэн. Одоо салахта салах цайлах гэв нү юу гэсэн үг юм бэ? Ха. Одоо харин тийм ээ. Гэхдээ нэгэн талаа одоо таар тохирохгүй сайн ширэн салъя гэж бодож байна. За. Тэгээ одоо салхтаа бас нэг хэрүүл урул хийгээд байдгүй бас нэг сайхан дуу хууртаа салвал зүгээр юм уу гэж одоо тахгүй юу? За. Би сайхан хөвгчлөдөө баярлалтаа тэгээ салчихгүй юу? За. Бас тийм дээ. Аавд маргалдаад байх шаардлага. Чи мэдчихэж байгаа үстэй юм уу? Анх хором хийж яхад яа эдний талч нь одоо ямар шүү болс байх. За тийм ээ тий. Манай талд ямар үйлдэл байна? Ойлгүй ойлгүй яах вэ? За за тэгвэл тэгээ би хөдлөөд аа танаа ихнэр чинь ямар гоё болоо вэ? Магш өдөр сайхан. За за. За сайн байна уу батмагч? За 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 за. Манай энэ их дургу байгаа ма. Хоёр хүүхэд одоо салах үс юм бол анханасаа яг гэж хормоо хийсэн юм байл гээд байгаа. За за за. Ер нь таа зохион байгуулаад байгаа юм шиг. Ер нь салсан дээр салсан. За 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 сайн байна уу та? Нас буян их үсттэй тань. За. Зам нэг өөртөө ерөөдөө хийдэж штэ. Хөгжим чи өрөөд ирлээ штэ. Аа сайн байна уу? Эдгэрч хөгжим чи нөө таасаа. Яг. Оо охны аав ирлээ. Яг сонч дээ аава. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн байна уу? Настай өдрөш мэдлээ тэрхүү байгаа. Гэхдээ одоо цагаан сараар эднийх одоо манай аавта долгоно гэж ирсэн. Нүүгэлцсэн хар юм нөмөрч орж ирээд долгохсон бисгүр аа гэж орлилдаа зур. Аавын даралт ихсэл бадарсан шүү дээ. Хөөе. Танаа нөгөө авгаа хүүхдүүд удахгүй ирнэ, удахгүй ирнэ. Юу нэрхүү? За эхэлчихээ. Аа эхэлтий. Энэ одоо би хорим хөдөлжсэн болохоос амьдралд анх удаа л юм юм хөдөлгөн дээ. За за эхэлгүү да. Тэгтэх хөтлөө явуул. За. Өнөөдөр ус салгын бос баярлам сайхан өдрөө. 31 үйл хоёр хүүхд маань тус тусынхаа галыг асааж байгаа өдрөө. Хоёр хүүхд маань тус тусынхаа амьдралыг бодсон өдрөө. За ингээд энэ хүү салалтын цайлгыг нээн хүмээн өвөг эцэг болох инка гой одоо ерөөдөө хэлнүү гэж хүсч байна. Зэ сарын мууг саатан хүлээж өдрийн мууг онжин хүлээж өнөөдрийг энэ өдрийг сонгон садалтынхаа цайлгыг хийж байгаа хоёр хүүхдтэй эгмэдийн хатгаан доош доош нь унжуулм барья. За бас арахгүй настаа хүн сэтгэл дундуур даа. Зэ унах унаагүй уулзах нөхдгүй дансандаа мөнггүй данхандаа цайгүй гомби готон толгой болж явах гэж байгаа бол дураараан дургиж дунд цөмгөөрөн жиргэж явхаас та. За одоо тийм л юм өгтөн шүү дээ тодорхой. Тэгээд ч байхт нэг дуулж байсан юм. Одоо салж байхт нь бас нэг дуулдгийн юм уу гэж бодож байна. Халуун илгэн нутаг. Дуугийн нэхлүүлээ дуусгачих. Халуун илгэн нутаг. Гайхалтай. Манай хүүгийн өвөө инкагаа
아동이든 못하든 내게 졸히네 소야가 아동에 대긴 못하가네 돌무려 위시대 세층인 심이 죽으려고 치지 아동에 되긴 못하가네 자바이러스 다운걸 덥추고 터뜨려 사이금 도울다 사이금 도울다 덥추고 터뜨려 어이 금치다 도울다 오우 요런 덥추다 도울는 게지 비에 날선사고 자 야후때 당스러운 거야 그러니 흑쳤더니 자 요야치 흑신났다 훈이 도우기니 붙은 도둑 쳐 죽은 벗고 왜나 벗스 디메 오든 아이도 어떻게 이런 희로도 오르고 아직다한 사다가트기 있어 어떤 친. 대리기 팀 오치라 슬리니 키즈가 쉬운데 사이 한도 오다. 대리기 야가다가 들친. 대매대. 타우스는 거 타닉 사이 한도 오도. 그거. 오케이. 자 도가 붙은 도든 쉬워. 아 붙은. 또 붙여 오더래. 붙은. 하시엄지 인천다. 자 자. 야무르치사 아군 그 허일 후때 한다 죽겠지 야코. 미니 어큰 나실. 자 이게 빛내 야무르치사. 희스 고급산다서 아웨이지 아한도 올 사이 한람들라코. 자, 이제 차시다 미니 오큰 여덟 차례 됐 간차라 사한드라가. 자, 왜 자, 엄청 자, 자 이제 다크닉 아이도 오르노. 제가 이런 하이루 쿠트만 하다 하이루 이니게 무슨 물을 뜨지 어떻게 했음 볼. 인 차가 무쳐서 이때 저 큰 두드러는다 비비 이니게 무슨 물을 뜨고 인게 세르브르 하트니 제르길래. 감긴 데이팅 응고르. 세르브르 하트니 제르길래. 야마 대리인데 어이 그게 하다 울고 싶대 바이러스다 지연도 도달다가 멸쳐도 우다마 다사다시대 니키도 하고 온걸 도도다 좀 더구르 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 자 더구르 더구르 텐데 자 더구르 더구르 누가 도구르 응원해서 도구르 말이야 자 자 사건 더구르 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 세르브르 하트니 세르기대 아니 더구르 미쇼 아니 기특이 더구르 미쇼 세르브르 하트니 세르기대 맞다. 주민도 든 허유다고 자 맞다 제레타르탄 깜짝하고 자 바이러스다 어떻게 떠나셔도 그렇다 바이러스다 타고 쓰는 거야 야 도다다가 맺혔다 손대부를 거기다가 가까워가 죽어라 울대게 되시 자 요야 오 마마 어흔이 아흔 저일인데 자들이 그쵸? 자, 이거 허일두가 한 가지로 왔던 허일군이 네 근처로 좋아했음 뭘? 어떤 우리가 도스도스다운 뜻이 와가라게 네 군이 네 근처로요. 자, 이거 네 군이 도스도스다운 지도진 네 근처 떨어다 막 구하고 이렇다 야 이건데 무다 없음 비드고인. 허일두도 저러다 아흑저 이러스 네 근처 가라 아이발이야. 자, 아흑저 이러스 도대 아이도 우리 좋아나. 아빠 해로 말간 거 왜? 아이 그때 가끔만 타서 도망치. 아빠가 해외에 떠도 지금 무슨 옷이 지금 누구 저지 그래? 마다가 떠도 나도 대단한 기식이 아무리 좋대. 자 요야 인게 이 좋지. 아빠가 떠도 자 무직이야 무직 무직이 믿기 또 사람이 또 무직 자 뭔가 또 무직이 사가타. 희루운 마르간 곳에 제임이 밀쳐가시다 악설 공 모형 외덕 바이양 허허 비인 외덕 바이러스다 외덕 허이 벗어 허이 외덕 버터 배당 바이러스다 배당 거의 버터 배당 자치 배당 치타란 바트를 씌우지 배당
байдаг батбагч байдаг ээжиг байдаг байдаг байса барай даваараа тэр хилээгүй юу барай даваараа за цагсрынго одоос хэрүүл маргаангүй ээ бара охны ээж ундармаг байж штэ сайн байна уу. За хоёр хүүхдийнхээ хорим найрн дээр данхуулж байсан. Одоо харин салах цайлган дээр нэг таарах юм аа дах. Харин тийм ээ. Оо би чамд бидэг авчрыг гэж бодож байсан мартсан байна шүү дээ. Оо нисванса. Оо тосооргож. Оо нирвана. Оо баян монгол. Оо альтернатив тийм утгаа. Ээ түмэн дэмбрэл багш мэнэ. Үг хэлцаад яах вэ? За. Ингээд хоёр хүүхдээ салж байгаад их баяртай байна. Ингээд энэ хүү металл ундыг хоёр хуваагаад өгчих ёо. За ингээд нэг хундагнаас ууч чадахгүй тав тав ундагтай амьдралыг эхлэх нэ. Хисүү дээ хисүү. За сүрэлтэ миний хүргэн нааш. За ингээд хүргэндээ зориулаад нэг цайхан дугаар ай барья хадам ээж асна. За. За миний хүү нэгэн цагт ээжээ гэж овсон хүнийхээ үгийн сан сонсороо хо. За. Эч хатам эч ундрама хатам аа ирхимэ ах их хоёрын хамтаа та буудта тавсрангаа таа. Ямар жоохон хүүхдүүд гардан байлтай хийж байгаа штэ энэ. Буудта тавсрангаа таа одоо. Баскэл дээр нь гараа суучих юм эмнэг хангас сургаж байгаа штэ та. Гэхдээ буудта тавгаагүй. Харин ингэж хэрүүл оруулахгүй болгож байна. Харин тэгээ буудта таа одоо. Намдаач энэ. За. Тэгэхгүй бол юу юу хэрэлдчих гээд байна чи. Яач ба сая юу. Яач ба гэж энэ чинь одоо. Дууллаа штэ сая. Эхний чинь дуу. Дуу штэ сая. Ийм дуу байд юм уу чи. Яасан. Хүүхдэд зориулаад нэг хэдэн үг хэлий гэсэн чи юу гүнэ бүр нүур амдуун чичлээл загнаж зүхгээд хараагаад юу гэж харасан юу хэлээ гэж бүрний хийс хорин нар хийж яхад цаадах чи нэг шар шкаф өгсөн юм анаа хоёрт за тэрийг нэхэл бүр горьгүй юу гэсэн дэгс юм уу шараф гэдэг юм шүү тэр шар шкафа аваара хоёр уруугаар гарчих маа тэр шар шкаф аа энэ шүү дээ ятгай басуу бүр шүү дээ шар шкаф Шаришкаф гэдэг одоо бүр үхнэ хой. Тэр бүгдээрээ үгүй үгүй. Шаришкаф нь өгчээ зүгээр үгүй. За сая дуу дуулсан тавгаагаа. Миний мөн хүүхд дуулах гэн. Миний мөн хүүхдийн бүр хиймэрийн гутаага айцлаа. Аав нь харин хиймэрийн сайхан сэргээгээд халахын сайхан юндэнгөөгөө зориулсан тул хүүдээ зориулдуулнаа. За. Тэгвэл бүр эдний стилээр дуулъя. За. Тэр орил чарлаа хараага загнаад байдаг тэр стилээр. За. Сайхан ардын дуу тавсруугаа. Рокс дитер дуудна. Шаришка бабара. Таны гара, таны гара, бат хатай дахо. Эй, идин хой. Ягад хоош дуудаад байгаа юм бэ? Амасан, гэтгэ тай дахо. Тэри зүгээр байтал та. Нөхцөд дуулж байна. Энэ зүгээр байдаг та хоёр. Дээж дээ. Мистерон энэ зүгээр. Баттай дахо. Дээж дээ. Баньги. Ийм рокт үйд юм уу ш? Аа танаагийн дурхгүй ийм рокт үйд юм аа. Батмагч. Батмагч. Тэгээд юу болох вэ? Ийм батмагч.
ингэж тохирцаагүй байх. Харин тийм аав ээжүүд нь хоорондоо ойлгоцохгүй шүү. Батмагч аа. Ямар хэцүү юм бэ? Батмагч аа бодлоо. Туда. Би чамаг уучлаа. Бас дээрээс манай ээж хайг уучлаарай. Манай аав ээж гэсэн уучлаарай заяо. Батмагч аа. Ямар хэцүү юм бэ? Хилүүд баргаагүй байгаа юм шээ. Та бодлоо тавсрынгаа таа таа. Удам хөгжөө та ямар сухбадарч анчны хөшөө юу вэ? Яагаад аа? Гэ бодлоо таа. Одоо сайхан байлтай чи. Юу болоод байгаа юм бэ чи? Аа, ээж. Та нар чи юундаа хоорондоо муудалцаад байгаа юм бэ? Та нар миний хэлхийг сонсооч. Энэ хорвоо дээр битээр би биенээ л олсон. Би амьдралтаа ганцхан дурлсан. Тэр дурлалыг минь ийдсэн бол сүрлт. Сүрлтөө би чамд хайртай. Тула чамаг уучлаа. Тула би ч гэсэн чамдаа хайртай шүү дээ. Би хоёр салхаан болсон. Тула би чамда хайртай. Зөв. Маш их хайртай чамда. Зөв хүүхдүүд минь. Амьдрал гэдэг чинь чихэр шиг бас давс шиг байдаг юм. Хамгийн том хүндлэл бол уучлал юм шүү дээ хүүхдүүд минь. Тэгвэл энэ салхтын цайлгыг нийтлэгний цайлг болгоё томсрохгүй. Тэгвэл одоо энэ хоёр хүүхэд л уучраа авч байвал бид нар яах вэ? За за тийм дээ. Ивтэй байх та хүчтэй шүү дээ бид чинь.